1520 оны 4 дугаар сараас 1588 онд амьдарч байсан Сэрэг мандалтын үеийн Венецийн алдарт сураач Паул Веренисен Канадах хөрөн Левин өргөнд барьсан зоог зэрэг бүтээлүүдээрээ олноо танигджээ. Тэрбэр өрийгөө Паула Клайри гэж нэрлүүлэхийг хүсдэг байсан ч төрсөн хот Веронизерэ урлагийн түүхэнд тод мөрөн үлдээсэн хүн билээ. Веронизе сэргэн мандалтын сүүл үед буюу 16 дугаар зууны зураачдад давм гайлах хандлагатай байсан Тинторитти маягийн ягаавтар, улбар шар, шаргал өнгийн гурвлыг ашигладаг уран бүтээлч юм. Түүний тосон будгаар урлсан гайхамшигт бүтээлүүд нь харахад өнгөний ёр бусын торгон мэдрэмжтэй. Урлаг бүтээх нууцын чандад нэвтэрсэн агуу зураач болохыг бүр нэ илэрхийлдэг. Тэрбэр алдартай бүтээлүүдтэй нарийн дүрслэлүүдийг урц тод өнгөөр оновчтой гаргаж, зургийн захимжинд орсон уран барилгын хэсгүүдийг хараа булаам уран яруу харуулсан байдаг. Венец дэх сүмийн зоогонд зарвлан зурсан Библийн сэдвтэ томоохон бүтээл нь Веронизед дандан бууршгүй алдар хүндийг авчирсан билээ. 1573 оны үед зурсан Левин өргөндөх зоог зург нь 16 дугаар зууны урлагийн бүтээлүүд дотроос нилээд томоохон уран бүтээлд тооцогддог. Энэхүү бүтээлийг Ромын католик инквизич тусгайлан судлаж байсан юм. За Венецийн алдарт зураач Паул Веронези гэж одоо энэ хүн бол үнэхээр дэлхийн сонгодог зураачдын тоонд бол яг харахгүй багтдаг. Түүний зургуудын гол сэдв нь бол одоо хүн тухайн одоо өөрийнхөө амьдэржсэн үеийн хүмүүсийн хүн ардын тэр баяр цэнгэл одоо наадам олоолаа бужигнсан ийм одоо сэдвийг бол голчлон авдаг ийм зураач. Ер нь бол аливаа түүхийн ч юм уу эсвэл одоо Библийн сэдвэр зурхтаа сэдвтэй зархитхаас илүүтэйгээр өөрийн тэр уран сэтгэмжээр одоо ингэж баяжуулахыг одоо ермэлцдэг ийм хүн байсан байна. А бас нэг анчлах нь юу гэвэл одоо өөрөөс нь хэдэн зуун жилийн өмнө болсон одоо үйл явдлуудыг зурхтаа өөрийнхөө цаг үе дээр ингэ оруулаад зурцдаг. Одоо тухайн одоо өөрийнх нь амьдэржсэн цаг үе, өөрийнх нь амьдэржсэн хүн хүмүүсийн одоо царай зүсийг ашиглаад ч юм уу эсвэл тэр тухайн одоо тэр үед хэрэглэгдэжсэн эдл хэрэглэл эдгээр тэр шууд тэр эртний үйл явдлыг оруулж зурдгаараа хандлагатай ийм зураач юм аа. А бас нэг одоо зүйлийг ярихад бол энэ зураач бол альва зүйлийг одоо илүү тийм гоёчл жилийн илүү тийм баяр хөөртэй илүү тийм сайхан талаас нь их зурдаг одоо ийм онцлогтойгоос одоо хамаарат олонний дунд бол маш тийм өндөр нэр хүндийг олсон ийм зураач юм аа. Веронисиг 1528 онд чулуун сэлбэрчин Габриэла болон Катрина нарын гэр бүлд төрсэн болохыг Веронизи хотын хүн амын бүртгэлд тэмдэглэсэн байдаг. Веронизиг 14 нас хүрэхэд нь Италийн алдарт зураач Антонио Бадилье болон Гиованни Франциско Каратто нарын урланд шав оруулсан байна. Бадилье 1543 онд 15-тай шавихаан бүтээлүүдийг голлон оруулсан гайхалтай өгүүлэмжтэй шүтээний зураг зурсан байдаг. Веронизигийн хосгүй авьяас нь жил гаруйн дараа Макс Бадилегийн урлангийн хим хэмжээнээс нэгэнт хитээдсэн тул 1544 оноос хамтран уран бүтээлийн төрөв хаан болсон байдаг. Веронези бол тухайн цаг үеийнхээ нэртэй уран бүтээлчид бол Рафаэлло, Кареджо болон Микеланджело нарын уран бүтээлтэй ажлуудтай танилцсан байдаг. Тэднэрээс суралцсан байдаг. Тэгээд сүүлд бол одоо 1570-ад оноос бол Тицианы уран бүтээлтэй танилцсан байдаг. Тэгээд Тицианы одоо нөлөө бол уран бүтээлд нь их одоо тусгагдсан гэж үздэг. Веронизе Пармад түгээмэл хэрэглэгдэж байсан манеризмын арга барилд идэвхтэй суралцж байсан хэдий ч удалгүй шинэлэг гэгээлэг бүтээл төрөх сонголтоон эхэлж шаргуу хөгжүүлж эхэлсэн байдаг. Венецид 1553 онд суурьш хасан өмнө Дюмада шилжин тэндээ нэг хэсэг уран бүтээл дээрээ төвлөрөн ажиллаж байлаа.
Арбтын зөвлөлийн танхим болон Сала де Три Капи дел Консиглиог чимглэх зураачаар 1553 онд сонгогдсноор төрийн алба хашиг анхны гараагаан эхэлж, дараа нь Гиген Себастьяны сүмийн таазанд Эстерийн түүх химэх фреско зургаан зурсан юм. Гиген Себастьянд зориулсан Дожин ордны таазанд урлсан энэ бүтээлийг өндөр өргөнлөн Марсианагийн номын санд өндөр шан харамж олгосон нь Венецийн уран бүтээлчдийн дундах агуу зураач болох энэ олонд таниулсан хэрэг байлаа. Микеланжелогийн баатарлаг төрх болон Корежиогийн дүрслэлүүдийг наривчлан судалсны эцэст энэ сууд зураачдын арга барилыг өөрийн боловсон нь Веронийсийг хосгүй уран зураач болохыг бүрэн баталсан явдал байлаа. Амьдралын баяр баясгалан Итали хүмүүсийн амьдралыг үзэх үзлийг уран бүтээлтэй их тод томруунаар дүрсэлсэн одоо гоё сайхан ганглах дуртай гоё сайхан баяр наадам хийж цингэх дуртай Итали хүмүүсийн өөдрөг одоо үзэл бодол бол уран бүтээлд нэвч шингэсэн байдаг. Тэр үеийн зурганд бол одоо бадрангуй гэсэн ойлголт гоо зүүн философт бол гарч ирдэг шүү дээ тийм үү? Өөрөөр хэл тэр бадрангуйг л дүрслэх нөгөө сэргэн мандалтын өндөр тийм үе юм уу? Бадрангуй дүрслэхийн оронд тэр бол одоо тэр нохой амьтан цогтуу хүн гойлогчин тийм бүх тэр тахир дутуу хүмүүсийг илэрхийлж байгаа энэ явдал чинь юу гэвэл бүгдээрээ л тэр бадрангуй биш гэсэн ойлголтод нь тэднэр нь орчдөг тийм өнөө доодс нийгмийн шаар шавхур тэр бүгдийг уран зурагт илэрхийлж орж ирж байгаа бол үнэхээр тэр үед бол тэр хүний бол нэг онцлог байсан. Паул Веронезе бол Венец хотын одоо хамгийн чамин тансаг орд харьш хамгийн чамин тансаг одоо энэ одоо дээдсүүдийн одоо амьдэрдэг яг тэр сайхан цайц хэрмүү дотор бол өөрийнхөө уран бүтээлүүдийг бол хийж энэ газруудыг чимглэхэд бол өөрийнхөө одоо уран бүтээлийн амьдралыг зориулж ирсэн ийм хүн байнамаа. Ер нь бол Венец хотын удирдлагууд Венец хотын одоо тэр үеийн одоо эрх мэдлүүдтэй их ойр дотн харилцаатай байж тэр үеийн одоо эрдэмтэд мэрэгдэлтэй найзлж нөхөрлж өөрийнхөө уран бүтээлээр тэр хүмүүсийн олж хараагүй өнцгөөс нь энэ ертөнцийн нууцуудын тухай энэ үйл явдлуудын тухай өөрийнхөө үзэл бодлуудыг тэр хүмүүст ингэж илэрхийлж исэн ийм хүн байгаа. Тэгээ энэ хүн бол өөрийнхөө цаг үеийн зураачтай харьцуулах юм бол тэр үеийнхэн зураачдын одоо тэр арга ажиллагаа тэр үзэл бодлуудад автаагүй яг өөрийн хоороо бүх зүйлийг хийж яснараа бол үнэхээр тэр үзэл бодолтой тууштай ийм хүн байсан нь харагддаг. За энэ агуу зураачийн зураач бол одоо Венец хотын ихс дээдс тэдний одоо найр цэнгэл тэдний одоо амьдрал ахуйг магтан дуусан зургнуудыг бол хэвчэн зурж исэн бөгөөд бас Венец хотын орд гаршуудад тэр сүм дугнууд сүм дугн тухайн үеийн одоо сүм одоо каталог сүмүүч гэдэг юм аа энэ сүмүүдийн хан турганд зурсан библийн сэдвэр зурсан зургууд нь бол одоо түүний уран бүтээлд нэлээд тийм томоохон байр суурь эзэлдэг юм аа. Веронезигийн 1556 онд бүтээсэн анхны томоохон бүтээл нь Симоны гэрт химэх бүрэн дуусгасан уран зураг юм. Холоос харж зурхад бэрхшээлтэй байсны улмаас зураачийн хувьд энэхүү бүтээл нь сүмийн таазны уран зургуудынх нь шилдэг нь болж хараахан чадаагүй гэж үздэг юм. Гиген Себастьяны сүмийн захиалгаас түрхэн дээрх үедээ Веронезе Массерийн Вилья Барбарод уран барилгачин Андре Палладиогийн барьсан барилгыг өөрийн бүтээлээрээ чимглэх захиалга авлаа. Энэхүү ханын зурагт хүнлэг инрэнгүй чанарыг Христэд итгэх итгэлтэй хослуулсан бөгөөд Барбарогийн удмынхны хөргийг дүр болгон аваад таазын хөх тэнгэр харагдахаар нээлттэй хийсэн нь үлгэр домгийн юм уу гэхэр мэдрэмж төрүүлсэн дүрслэлтэй болгосон бай. Веронезийн уран зургийн аслалт нь үнэхээр цогц учраас шимтийн сонирхогчдод тун аятайхан мэдрэмж төрүүлж байдаг нь зураачийн бас нэгэн нууцлаг ур чадвар байсан юм. Энэхүү сууд бүтээл нь уран зураач, уран барилга хоёрын төгс нийлэмжтэй уран бүтээл болсон билээ. Уран бүтээлчийн түүхэнд бол Кан хотын хором гэсэн том хэмжээний, асар том хэмжээний бүтээл нь бол одоо зайлшгүй томоохон байр суурийг эзэлдэг. 1562-аас 1563 оны одоо хооронд сүмийн захиалгаар зурсан зураг нь байдаг. Библийн сэдвтэй зураг, маш олон хүн оролцсон, олон үйл явдлыг зэрэг харуулсан зураг. Энэ зургандаа бол одоо Итали хүмүүсийн амьдралыг үзэх баяр баясгалан, хөөр, баясал, одоо сэтгэлийн хөдлөлийг
хүчтэйгээр зоригтойгоор оруулж төсөлснээр энэ зургийн бас шин шийдэл, шин одоо хэлбэр урлагт орсон хэлбэр болсон гэж яригддаг. Канадах хөрөн бүтээлээ 1562-63 оны хооронд Паладиото хамтран зурсан байдаг. Венецийн гиген маркагаас хөндлөн орших жижигхэн арал дээрх гиген Жоржи Магиоригийн сүмд зэрвэлэн тентлийн санвартнуудын хүсэлтээр хоёр том бүтээлч энэ гайхамшигт зургийг бүтээсэн түүхтэй. Өнгө бүдгэн дээд зэргийн чанартай, хэмжээний хувьд ч нилээд тун. Бараг цаалхын бол 66 метрийн хавтгай дөрвөлжин хэмжээнд зохиомжом бодох шаардлага гарч байсан байж таар. Гэрээндээ хөх цинхэр өнгийг номын цинхээр орлуулж, улсыг эрхэн чухал эрдэнэ гэсэн санааг зургандаа тусгасан байхыг захиалагчид онцгойлон хүссэн байлаа. Мэдээж уран бүтээлч бусдын хэрхэн өөрчилж, өөрийнхөө санаа оноог яаж оруулах нь нээлттэй байсан тул 10 орчим метрийн өргөн хавтгайд өөрийн дүр төрхөө болон Тинторетто, Тицианорийн зэрэг тухайн үеийн олонний танил хүмүүсийн хэргүүдийг энэ бүтээлдээ нилээд багтаасан гэдгээр. Веронезийн энэ бүтээлээ Галил аймгийн Канад улсын хөрмдээр усыг дарс болгосон Есүсийн анхны гайхамшиг болох үйл явдлыг уран бүтээлээр нь амжилуулахыг эрхэм зорилгоон болгожээ. Гуравдугаар өдөр Галилийн Кан хотод нэгэн хөрм болоход Есүсийн их тэнд байв. Есүс болон шавнар нь бас хөрмд өргөдсөн байлаа. Дарс хүрлцэхгүй болоход Есүсийн их түүнд тэд дарсгүй болов гэлэн. Есүс, эмэгтэй надад ч танд ч ямар хамаа вэ? Миний цаг хараахан болоогүй гэж. Эхнээ зарц нарт хандав. Тэр та нарт юу гэж айлдан түүнийг нь хий гэлээ. Тэнд 2 эсвэл 3 метр ятаас багтаамжтай усны 6 чулуун торох байсан агаад тэдгэрийг ивдээчүүдийн ариусгалын ёслолд зориулдаг ажээ. Есүс тэдэнд торхнуудыг усаар дүүрг гэж айлдсан тэд торхнуудыг амсартанд хүртэл дүүргэв. Есүс одоо хутгаад нарийн ахлагчид аваачиж өг гэсэнд тэд аваачиж өглөө. Нарийн ахлагч дарс болсон усыг амсаад тэр дарс хаанаас бий болсныг мэдээгүй учраас шинэ хүргнийг дуудаж түүнд. Хүн бүр эхлээд сайн дарсаа гаргаад усыг согтсны дараа муухнаа гаргадаг. Гэтэл чи сайн дарсаа одоо хүртэл хадгалсан байжээ гэж хэллээ. Есүс өөрийн тэмдгүүдийн эхлэлийг Галилийн Кан хотод үйлдэж, алдраан илэрхийлсэнд шавнар нь түүнд итгэсэн. Павл Веронезе бол энэ зургийг зурхтаа Библийн одоо тэр нэг хэсэг түүхийг сонгож аваад ингэсэн боловч тухайн тэр түүхтэй ер нь захирагдаж баригдаагүй, харин бол өөртөө ямар одоо задаас ямар одоо зориг тавьсан бэ гэвэл тухайн цаг үеийн хүмүүсийн тэр элбэг дэлбэг баяр хөөртэй амьдрал их олныг хамарсан тийм сайн сайхан байдлыг одоо зурснараа одоо бурхны одоо хүн ардыг хүн төрөлхтнийг одоо үнэхээр хангах одоо бэлхам дүүрнээр хангах хэрмэлзэлтэй ийм хайр инрэл ийм өгөөмөр байдлыг бол яг нүмгтэлээр магтан дуулыг гэсэн ийм зориг тавьжсэн нь бол энэ зургаас тод мэдэгдэв. Ер нь энэ зураачийн Кан хотын хөрм гэсэн одоо нэртэйгээр зурагдсан энэ зураг бол зөвхөн одоо уран зургийн түүхэнд нэг онцгой сайхан одоо зураглал байгаад одоо өнгөрсөн төдийгүй а Христ итгэгчдийн амьдралд Христ итгэгчэд Христийн талаар ойлгох Библийн одоо нууцуудыг тэр Библиэл дээр гарч байгаа түүхүүдийг бүр нүдэн дээр өөртөө ойртуулан авцрахад их том нөлөө үзүүлсэн гэж боддог. Тэр нь Кан хотод болсон яг энэ үйл явдлыг зураач маань хүн ингээд хараад ойлгох хувцаар маш их одоо дүрстэлтэйгээр зурсан байна л да. Тэгээ тэр дүрсэл дээр одоо түүхэнд бол өгүүлж байгаа гол санаа бол нөгөө хурмын дээр байсан яг тэр одоо хурм ид үргэлжилж байхад хурмын дээр байсан дарс дуусчихсан байгаа. Хэрвээ энийг Монголын амьдрал руу авцраад арай ойртуулад ойлгох юм бол за нэг сайхан найр болж байна. Гэтэл нөгөө найр яг ид дундаа ороод одоо их сайхан яг найр өрмжөөтөл хөхөрт хайрыг дуусчих. Тэгэхээр хэрвээ хайрыг дуусчих юм бол найр үргэлжлэхэд одоо бас л хүндрэлтэй жоохон одоо тэр сайхан одоо реакцтэй тэр найрын одоо бүх сайхан зүйлүүд бас л унтарчихж байгаа юм л та. Яг үүнтэй адилхан үйл явдал тухайн одоо цаг үед болж байгаа юм л та. Харин яг түүхэн явцаас
яг одоо Библийн түүхээс нь харах юм бол найрны одоо эгид дунд орж итэл дарс дуусчээ. Тэгээд одоо сандарсан үүмэлцсэн одоо нөгөө үйлчилж байгаа ширээнд үйлчилж байгаа хүмүүс найр удирдах байсан ахлагч бүхэл хүмүүс одоо яах учраа болохгүй сандарж байх үед Есүст одоо тэд хандсан байдаг. Харин Есүс торхнуудыг усаар дүрг гэж хэлсэн байна. Ус дүүрсэн торхон дотор ямар ч одоо дарс байна гэж хинч төсөөлөхгүй. А гэтэл хүний амьдралын түүхэнд ерөөсө болж байгаагүй гайхамшиг анх удаа тэр газар болж байна. Яг энэ нь бол Есүсийн энэ дэлхий дээр үлдсэн хамгийн анхны гайхамшиг. Тэгээд найрын ахлагчид тэр одоо устай тэр торхоноос хутгаад авчиж амсуул гэж хэлж байна. За тэгээд үйлчилжсэн зар зогтуд нөгөө торхон дотор байгаа уснаас хутгаад найрын ахлагчид авчиж өгөхөд тэр нь цоо шин маш амтлаг хамгийн сайн дарс болж хувирсан байдаг. Зарим итгэгч хүмүүс энийг уншихтаа аль эсвэл зарим Есүст итгэдэг хүмүүс ч гэсэн уншихтаа Есүс одоо усыг дарс болгоод найр наадмын одоо тэр юмнуудыг үргэлжлүүлсэн энэ түүхээс одоо Есүс аргилтыг дэмжиж байна уу гэж ойлгох гээд байдаг. Үний эрэхтэй бол үгүй юм аа. Есүс аргилтыг хизээч дэмждэггүй. ертөнцийн эзэн архинд бүү сохтур. А тэгвэл та нар дураараа дургах байдалд автын шүү. Харин та нар ертөнцийн эзний сүнсээр, ертөнцийн эзнээс ирдэг зөв бодол, зөв сайхан зүйлсэд эзэмдүүлж тэр зүйлсэд дурлаж амьдраа гэж ятгсан байдаг. Тэгээ Есүс харин хожим нь энэ үнтэй бас нэг төстэй зүйлийг хэлсэн байдаг. Хэрвээ хүний одоо доторх одоо хүний амьдралыг үзэж байгаа үзэл буюу яг түүнийг одоо тулам гэж төсөөлүүлж хэлсэн байдаг л тулам шинжлэхдэггүй бол шин дарс зутгагдахгүй гэж яг нөгөө найрын дээр усыг дарс болгосонтой адилхан дарсны талаар нэг сургаал заасан байдаг. Тэгэхээр Есүс энэ дарсаар юуг төлөөлүүлж хэлсэн бэ гэхээр ертөнцийн эзнээс ирж байгаа амьдрах ирч хүч, урам зориг, ертөнцийн эзний гэрчлэх тэр сайн сайхан зүйлүүд, амьдралыг үзэх зөв сайхан бодлууд, амьдралын төлөө огших тэр сайхан одоо ирч хүч хэрвээ тулам шинжлэхдэггүй бол дарс зутгагдахгүйтэй адил та нарын дотор дүүргэхдэггүй гэж хэлсэн. Баярын зургийн нүүрэн хэсгийг тансаг чимгүүдээр хүрээлж, хажуугаараа тусгаарлагдсан хоёр хэсэг шатаар тэднийг Ром маягийн багнуудтай өргөөрөө буцаж байгааг Хөхтөнгэрийн дор дүрсэлжээ. Гол хөндлөн тэнхилгийн дагуу байрлуулсан дөрүүдийнхээ хөдөлгөөнүүдийг харуулхаас илүүтэйгээр сэтгэл хөдлөлийн орхигдуулалгүй дүрслэхийг хичээсэн нь энэ бүтээлд тод харагддаг. Сан-Диегогийн уран зургийн Тим Кемузид, Гиген Жастина болон Өлгийтэй бицхан Йохниг тэмэрсэн Елизабет, хүүгээ тэмэрсэн Мадонна нартай хамт химээх уран зурга 1565-аас 1570-онд зурж дуусгасан байдаг. Хоёр давхарт баг нь бүхий Гиген Гиони Паулогийн сүмийн арын хананд, Левин өргөндөх Зог химийн алдаршсан уран зурга 1573-онд дуусгажээ. Өндрөөшөө 5 метр, өргөөшөө 21 метр урттай энэ бүтээлээ Леонардо да Винчигийн сүүлчийн зог бүтээлээс сэдвэлсэн болохын судалгаагаар нотолсон байна. 10-р жилийн өмнө Сан Мартинууд түүнийг Канадах хөрөн бүтээлдээ олон дүрслэлийг шахан зурхийг даалгасан боловч энэхүү хүсэлтийг эсэргээр нь өөрчлөхөд Венец дэх урлагийн нөлөө чухал үүрэг гүйцэтгсэн бөгөөд 1573 оны 7-р сард Веронезийг уран бүтээлийн гадаад болон дотоод дүрслэлүүдийг тайлбарлуулахар дуудаж байжээ. Дотоод сэтгэлийн сонсох нь анхааруулга сануулгаас чухал байдаг. Зураачд бид нэгэн хэв загварт баригдалгүй чөлөөтэй сэтгснээр энэхүү эрхэн дүрстэл бий болсон гэж Веронези өөрөө тайлбарладаг. Ер нь бол одоо Библийн одоо яг энэ тухайн үйл явдалд бол баригдахгүй өөрийнхөөроо ингэж өөрчилж өөрийнхөөроо одоо сэтгэлгээгээр улам баяжуулан зурснараа харин одоо тухайн үеийн сүм медиахны зүгээс бол маш тийм хүчтэй эсэргүүцэл тулгарч баг энэ цаасаар ахуулахч магадлалт ийм одоо хүнд байдалд орж исэн ийм түүх байдаг. Харин бол өөрөө бол маш тийм ухаалаг мэрэгэн тийм хариултуудаар ингэж өөрөө өөрийнхөө амийг авснаас гадна өөрийнхөө зургийг ч гэсэн одоо үнэхээр тэр одоо захиалагчтай таалагдахаар ийм байдалд ингэж хариулж одоо мултарч гарч исэн ийм түүх бол усын зургтай холбоотой байдгаа. Одоо ялангуяа Библийн сэдвтэй, шашны сэдвтэй зургийг одоо их зоригтойгоор өөрчилж одоо тухайн цаг үеийнхээ хүмүүсийг цаг үеийн хүмүүсийн зураг одоо хувц хүмүүс өмсгөлтэйгээр нь оруулсан байна гэж үзснээс болж шашны юугаар орж исэн байдаг. Инквизиц шашны сүүхээр орсон байдаг. А шашны сүүхээр орсон орохдоо бол Веронезо бол их азтай гарсан гэж үздэг. Ганц хоёр зургийнхаа
засварыг хийх ялнаас өөр ялгүйгээр мултарч чадсан байдгаа. Веронезийн зураг дээр нэг дагалдагч мах ирчиж байх жишээтэй, нөгөөт нь тавгаа тавь урд нь тавьж, гурав дахь нь бол сэрэгээр шүтээж хэчилж байгаа ийм дүрслүүдийг бол. Тэгэхээр тэр үед бол хүний сэтгүүд төр бол ерөөсө буухгүй байх гэсэн. Яг гэвэл одоо юу гэдгийг дагалдагч хүн сэрэгээр шүдээ дагалдагч хүн мах идэж ингэж байгаа энэ байдал эднэр бол үнэхээр гайхан сонирхолтой бөгөөд тэр хүний л оюун ухаан шүү дээ тэр хүний л сэтгэлгээ тэр хүний л философи тэр хүний л ертөнцөг үзэл тэнд илэрч байгаа болохоос за энийн бол мэдээж тэр үед бол инквизиторууд бол үнэхээр хүлээж авахгүй байх нь ойлгомжтой. Түүний бүтээсэн найр цэнгэний сэдвтэй бүхэл зураг ялалт Магдалины шинжтэй байдагч тухайн цаг үеийн захиалагч нар аливаа шашны сэдв бол маш ариун дагшин байх ёстой гэсэн үзэл давамгайлан түүнийг хамгийн зөв ёс дүрм гээд итгэчихсэн байсан нь тэр үеийн олон зураач уран бүтээлчийг чөлөөтэй сэтгэн бодох явцыг хязгаарлан боосон цаг үе байсан юм. Харин Веронезигийн уран бүтээлд зочд чөлөөтэй хөгжилд бүр зарим нь хоорондоо муудалцсан хамрамлуугаа нудралцаа даваа юу гэхээр дүр төрх харагдаж байдаг нь альва үндэсний найр цингээ нэг иймэрхүүл байдаг да гэж өөрийн эрхгүй бодогдуулдаг. Амьдралын үнэн мөнийг гярхай олж хардаг зураачийн чанараас гадна үннийг хэлэх ёстой гэсэн хүсэл эрмэлзэл нь эрхэм зураачийг хүнд байдалд оруулж байлаа. Яг л тэр хүн нөгөө гэгэнтнүүдийг зурхийн оронд тажиуд нь бараг нохоо янз бүрийн амт зөвхөн хүн мөн архичин наймаачин тамхичин юу гэдгийг муу муухай нийгмийн доод төвчний бүх зөүлүүд үл тэр зурганда гаргаад ирдэг. Тэгэхээр бол мэдээж хэрэг шүүх бол үнийг бол шаардсан. Гэвч манай хүн татгалцсан учраас бол цаашдаа бол байцаалтанд орсон. Тэгэд энэ байцаалтны тухай хэлвэл тэр шүүгчд бол ийм асуудлууд бол асууж исэн байна л да. Эцний зоог дээр алиалагч цохтуу германчууд таргун хүмүүсийг дүрлсэн цогцтой гэж бодож байна уу гэд түүнээс бол асууж исэн. Веронезэ хариулахдаа зураач бид бол бас яруу найрагч галзуу хүний нэгэн адил эрхэтэлдэг гэж. Тэгэхээр бол энэ хүн бол тэр үед эрх чөлөөний урайлан дуудагч болж өвөрмөц гэдгээ бол харуулж байсан. Тэгээ мэдээж хэрэг нөгөө юу гэдгийг даралтаалтай болточ болтой гэдэгтэй адилхан тэр хүний авяас бэлэг бол үнэхээр цагласгүй байсан. Веронезэ бол шүүхийн өмнө л бурууга хүлэн зөвшөөрч ингээд ялаас тэр бол цаазын ялаас бол өөрөө мултлж чадсан. Тэгээ шүүх бол түнэнд бол 3 сарын дотор 6 зас гэсэн таалбар өгсөн. Тэгээ 3 сарын цаар тэр бүтээрээ өөрчлөөд нэрийг өөрчлөөд Левийн герт барьсан зоог гээд өөрчилсөн байна. Тэр чинь нөгөө Библийн агуу их нөгөө нэг сүүлчийн зоогийг бол хэн болгон мэдчихс. Тэрийг өөрчлөлт тийм болгоод тавьсан. Ингэж бол амь мултарч ирсэн. Тэгэхээр нэг сонирхолтой нь бол түүний энд надад байна энэ шүүх үеийн хурлын протокол бол хадгалагдж үлдсэн байдаг. Тэгээ би тэрийг протоколоос энэ асуултуудыг нь бол танарт хэлье. 1573 оны 7-р сарын 18-ны өдөр энэ шүүх хурал болсон. Протоколд ингэж асуултууд тэмдэглэгдсэн байдаг. Сохтуу харуулууд яагаад орчин үеийн герман хувцастай байгаа юм гэж асуусан. Зурганд байгаа алиалагч ямар учиртай юм? Түүнийг яагаад таргун хүн болгочих вэ? Эсвэл негро танаас гарч ирв үү? Эсвэл нэг хүний хамраас цус гарч байна. Үүгээр юу гэж хэлэх гисэн юм? Үтсийн цогдор хитэн хүн байсныг та мэдхүү эднэр гэж асууж исэн баг. Тэгэхээр бол энэ бол одоо түүх бол байнга давтагддаг. Социалист реализм те орчин үеийн урлаг бүх энэ үжил суртал ноёрхож байгаа те хатуу чанд үжил суртал ноёрхож байгаа энэ нийгэмд бол байж байгаа асуулт бол те яг л давтагч байгаа зүйтэй тийм энийг бол манай уран бүтээлчд бас өөр юм биеэр бол туулж ирсэн байгаа. Тэгэхээр бол энэ хүн бол тэр үед тийм одоо тийм асуултанд орчих. Жишээ нь бол яагаад нэг дагалдагч мах зүс нөгөөтг нь сэрэгээр шүдээ ухж байгаа юм гэж асуулгаж шүү. Тэгэхээр бол үнэн суртал гэдэг бол ямар байсан тийм а тэр үед тийм инквизитор тэр хатуу үед бол энэ агуу уран бүтээлчд бол гайхамшигтай төрүүлж исэн бол бид өнөөдөр бахархаад басгүй зүйл л гэж ойлгож байгаа. Ер нь Библиэд ирэх түүх бол ариун явдлыг магтан дуулсан гэж олон хүн андуурн боддгийн эсрэг амьдралын үнэн бодит байдлыг илэрхийлэх гэсэн зураачийн үзэл бодол нүүц зоог зургаас нь тун тод харагддаг. Библийн энэ түүхийн гол баатар нарийн эзэн Лив хүний урилгаар зочлон ирээд байгаа ойр дотны найз нөхд болох эрхэм дээдсүү татвар фракцд бүдүүлэг цэргийнхэн яруу тэвдүү Алиас албадай
амтны гинэлхийн тулд авчирсан болов уу гэхээр одоо хүн зэрэг зүсэн бүрийн хүмүүс энхүү найранд оролцож байна. Тэдний ихэнх нь идэ буда эдэн садаж араараас ирэх найрын дугаанд халан дуу шуу орж орчин тойронд юу болж байгаагч анзаарах сөхөөгүй болсон байна. Хөгжимчд өргөдсөн зочдын сэтгэлийг хөөргсөн аялгауг тоглох шүүгийн дунд өргөдсөн зочд ямар нэгэн байдлаар хэн нэгэнтэй харьцсан байгааг дүр болгонтой уялдуулан бүтээсэн нь нэгэн их цогц шүүгийн болон мэдрэгдэх шиг. Наг ур цаагур үйлчилгээний хүмүүс яравчлан гүйлдэх хагаад нэгэн бол эзнийхээ чихэнд ямар нэгэн зүйл шивнэх үед мөнөөх буур толгойтой ахнад. Энэ асуудлыг шийдэн төр хүлээж байна. Би саяхан нэг үйлчлэгчээр тэр тухай түүнд хэлүүлсэн байгаа. Ингээд төр хүлээж байна. Би тэр тухай Есүсийн их Март дахиад одоохон хэлье. Тэмээ хуруу гараа дохиж байна. Энэ бүх шүүгсэн олны авир ааш, элдв долоон асуудал, баяр хөөр, хайр дурлал гээд хүний амьдралд учирч тохиолддог бүхнийг хяналтандаан байлгаж байдаг ёрд үндсийн эзний хүү Есүс бүхнийг чимиг үхэн ажиглан суухаагаад тэдний дарс хэдийн дуус, харин энэ тухай хинч одоохондоо анзаараагүй байхаагаад агцгүй Есүс л тэр бүхнийг мэдж хүнд байдлаас хамгаалан хэрэгтэй цагт нь хангах тухай бодож байнуудаа гэмээр дүр зураг энэ зургаас хэн бүхэнд ойлгомжтой уншигдаж байна.